За нийт үзэгч та бүхэн өнөөдөр ямар амгалан гайлтая. За одоо энэ сар бол та ингээд бурхан багшийн их дүүцсэн сар гэдэг. Тэгээд энэ дүүцэнд одоо яг бурхан багш одоо 12 зохионгоо зохиодог. Тэгээд яг бидний нийтийн үзэгдэл одоо ингээд зарим нь бол дараалан зохиодог, зарим нь зэрэг зохиодог. Тэгээд янз янз бурханы зохиолыг бид бол одоо хэмжиж мэдэхгүй. Гэхдээ яг хүндрэлтний тоолож ирсэн үеэр бол одоо бурхан багшийн ихээс хэвлэгээс мэндэлсэн, төгсгийг ирсэн. За дараа нь одоо орчлын ертөнцийн мөнх усын одоо үзүүлж нирван төрсөн гэдэг гурван одоо өдөр давхцсан юм сайхан буянтай өдөр байгаа. Тэгээ монголчууд одоо олон зуун жилээр буйнаа хийгээд тэмдэглээд ирсэн юм өдөр. Тэгээ зүуд одоо 1990 оноос шашин сайхан улам дэлгэр сайхан болж байна. Гэхдээ яг одоо ингээд сүүлийн 2-3 жил бол нийт олноороо тэмдэгд болсон ийм сайхан бэлэг дэмбрэлтэй байна. Ер нь тэгээд энэ буян гэдгийг хийгээд хийсний үр дүн одоо гардаг юм байна. Ялангуяа энэ жил бол одоо маш сайхан жил байна. Одоо ямар сайхан жил байна гэхээр одоо ингээд манай бид нар ч одоо 1924 онд одоо 8-р удаа талд өгснөөс хойш одоо тэгэл хэцүү байсан. Тэгээд яг уу зам нар ус хүчрэлээ хурал номоо орж исэн сүсгтэнгүүдийн сүс хүчрэлээ хэвээр хатгалж ирсэн боловч 1999 оны 7-р сарын 13-нд одоо 9-р удаа морилж ирсний 25 жилийн байгаа. Тэгээд одоо тэр богод мөн одоо ингээд 12 он тааллаараа тэгээд одоо дараачийн 10-р удаа тодороо тэгээд одоо тодорсон. Тэгээ энэ жил одоо ширээндээ залсан юм сайхан өдөр энэ жил болж байна. Тэгээ 1979 он 70 багш одоо Монгол орнд одоо 14-р далайлан 10-р морилж ирээ. Тэгээд одоо энэ гандангийн дэнжээр дүүрэн сүсгтэнгөө цугулсан. Тэгээд ихэл ийм сайхан одоо 70 багшийг хараад ус буюу хураагаа тэгээд явцсан. Тэгээд 70 багш энэ тэгтээ очиод 9-р өгтөө уулзаад Монголын ард түмэн чамайг мартаагүй юм байна шүү. Бүгд одоо ингээд чамайг сэтгэлдээ бодоод илэн тэр нь илэрч байна. Одоо энэ одоо би Монгол морилж ирлээ гэж айлдж байсан гэдэг ба 9-р өгд нь айлдж байсан. Тэгэхээр одоо 10-р өгдөө ингээд морилхоор монголчууд маш сэтгэл сайхан баясгалантай. Тэгээ энэ лам нь одоо тэргээр болоор мота 70 багштай очиж одоо мөргөж өсөх га усгаа заалгаж ихтгэл ганал авж хойл өнгө авч ирээ. Тэгээ нодлом. Тэгээ энэ жил одоо цагаан сараар явж одоо сайхан авшиг авсан дэмжигэн бангаа. Тэгээ яхаа монголчууд нийтээр одоо зургатаар бүгдээрээ харсан, зарим нь тэнд очиж оролцсон. Энд бол одоо ингээд олон сайхан бодисууд өнөр нэг төр цуглахыг харахад бол маш сайхан байлаа. Тэгээ одоо ингээд жил дүүсэнгээ сайн хийх. Тэгээ жилийн жилдээ л одоо хийж явахсан үний буйны үр нь боловсрдог юм байна. Тэгээд боловсрч байдаг буйнаа цааш нь үргэлжлүүлэл хийж явах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Тэгээд нодлын одоо бурхан багшийн эрэнсэл ирсэн. Тэгээд зарим улсуудын одоо гараа өвчнөөр байсан гандахаа яг хаалтаа дээд үүлэн дээр зааны сур гарцсан байсан. Энэ жилийн одоо дүүсэн өдрөө одоо бурхан багшийн хоёр шавь Монгол жив шарын унарын одоо эрэнсэл ирж залж нийт ард түмэнд мөргүүлэх тэр бас ганц Улаанбаатарт байхгүй Эрдэнэт одоо Эрдэнэцүү дарханы хийдүүдээр бас нийт 75-нд мөргүүлэх юм лээ. Тэгээд бид бол одоо тугуулгсан бурхандаа мөргөхөл бол одоо бидний ирээдүй бурхан болохын одоо буянгаа хорож байгаа маа. Тэгээд сүсгтэн олондоо сайхан чин сүсгээрээ сайхан буйны үйл дээрээ гэж урайлээ. Тэгээд үеийн үрд одоо тэгээд буйны үрээр амгалан жаргалтай байхыг хүсэн хэрэг ёо.